За, ажлын хэсгийн дарга сайн ажилласан. Тэмүүлэн гишүүнтэй ажлын хэсэг. За, тэгээд одоо нэгэн тал одоо бид энэ хуулиа биелүүлж 5 жилээр төлөвлөдөг болсон учраас гадна талын одоо санхүүгийн одоо зээл олгогч Дэлхийн банк, Европын сэргээн босголтын банк эдгээр бол энэ 5 жилийн үндсэн чиглэлд оруулсан ажлууд дээр л хөдөлье, дэмжье гэсэн ийм чиглэлтэй байгаа. Тийм учраас Тэмүүлэн даргаас нэг 2 3 асуудлыг асууя. Тэгээд энэ бол 5 жил одоо алдах юм бол маш их хугацаа алдна. Тэгэхээр одоо жишээ нь Монгол улсын импортын одоо 70 80% нь явдаг зам байгаа. Өшигтэн Хөндий, Чойр, Сайншанд замын үүд гэсэн зам байгаа. За, энийг бол мөн дээрэс нь Монгол улсын уул уурхайн бүтээгдэхүүний хамгийн их тээвэр явдаг, хамгийн олон хүний амь нас хохирдог, машин тэргээ эвддэг Өшигтэн Хөндий, Мандалговь, одоо Таван толгой Оюутолгой чиглэлийн зам байгаа. За, энэ хоёрыг бол Европын сэргээн босголтын банк, Дэлхийн банк анхаарч байгаа юм билээ. Тэгээд та бүхэн одоо 5 жилийн үндсэн чиглэлдээ оруулчвал одоо олон жил яригдсан учраас ингээд хамтарч ажиллая гэж байгаа юм билээ. За, дээрэс нь Тэмүүлэн дарга нөгөө эрчим хүчний Улаанбаатарын нөгөө эрчим хүчний дэд станцуудын асуудал бол орчихсон ба, тийм ээ. Энэ тогтоолол дээр бол хамаагүй. Тэгээ энэ гурав дээр та нэг хариулаад өгөөч. Энийг бол энэ маш сайн зарч. За. За, үндсэн чиглэлтэй холбоотойгоор бид нар бас өнгөрсөн 7 хоногт үндсэн чиглэлийг батлахдаа яг гол хуульд нийцүүлж, хуулийн шаардлага хангасан. За, төсөв санхүүжилтийнх нь эх үүсвэрүүд нь тодорхойлогдсон, техник эдийн засгийн үндэслэл хийгдсэн. Энэ төслүүдийг бол дэмжиж, за ингээд тодорхой хуулийн шаардлага хангаагүй ч гэдэг юм уу, энэ одоо хөрөнгө оруулалтын асуудлуудыг бол хасаад ингээд явсан байгаа. За, цаашдаа гэхдээ бид нар энэ үндсэн чиглэлийг аль болох илүү уян хатан байдлаар, за тодорхой энэ засгийн газраас дүн шинжилгээ хийгээд эрэм шаардлага хангаж байгаа энэ төслүүдийг бол тухай бүр одоо шийдвэрлүүлж байх энэ зохицуултыг одоо бас 5 дугаар заалтан дээр бол оруулж ирж байгаа. Тэгэхээр бол цаашдаа энэ үндсэн чиглэлийн хөрөнгө оруулалтын хөтөлбөр дээр нэмэлт өөрчлөлт оруулах асуудлыг засгийн газар өөрөө шийдвэрлээд ингээд явахаар бол зохицуултууд хийж өгсөн. За, мөн дээрэс нь ер нь бид бүхний хувьд бас нэг энэ хөрөнгө оруулалтуудыг хийхдээ тодорхой эрэм дараатай байх ёстой, тухайн цаг үеийнхээ эдийн засгийн нөхцөл байдлыг бас бодитоор мэдэрдэг байх ёстой. Бодлогынхоо тэргүүлэх чиглэлүүдтэйгээ уялдуулж зарчмынх нь хүрээнд эрэмбэлж оруулж ирдэг байх ёстой гэсэн энэ зарчмуудыг бол бас мөрдлөг болгосон. За, энэ зөвхөн 5 жилийн төлөвлөгөө ч биш, ер нь цаашдаа жил бүрийн одоо төсөв улсын хөгжлийн жилийн төлөвлөгөөн дээр ч гэсэн энийг анхаарч байх ёстой гэсэн зохицуултыг бол бас хуульчилж одоо 6 5 дахь заалтууд болгож ингэж оруулж өгсөн байгаа. За, энэ маань өөрөө бас нэг талдаа ер нь бид нар бодитоор одоо эрх ашигын эрэмбээр асуудалд хандаж бодит нөхцөл байдал дээр дүн шинжилгээ хийж асуудлаа шийддэг байх энэ шаардлагыг л бас том зургаар бол тавьж байгаа. Мэдээж одоо юу гэдгийг улс орны эдийн засгийн хөгжилд хэрэгтэй тухайн эрэмбийн хүрээнд нэг шийдэгдэх ёстой онцгой одоо юу гэдгийг ач холбогдолтой төслүүдийг бид нэн тэргүүнд шийдэх ёстой. А тэгэхгүйгээр одоо юу гэдгийг тодорхой ач холбогдол багатай эдийн засгийн үр өгөөж багатай асуудлуудыг нэн тэргүүнд оруулж ирж эрэмб дараалалгүйгээр явуулж байгаа зарчимгүй асуудал маань бид бүхний хамгийн том асуудал болоод байгаа. Тэгэхээр энийг бол цааш цаашдаа анхаарч бол ингэж шийдэж эдийн засгийнхаа нөөц боломж болцоондоо тулгуурлаж шийддэг бай гэдэг энэ зохицуултуудыг одоо энэ тогтоолын заалтан дээр бол оруулж өгсөн байгаа.